Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө монгол хэлний ээлж хичээлд орцгоё. Хүмүүстээ зургийг ажиглаарай. Зураг дээр ямар газар вэ? Юу байна вэ хүмүүстээ? Дэлгүүр байна тийм үү? Тэгээ эдгээр бараа бүтээгдэхүүнийг юу гэж нэрлэдэг вэ? Хүнсний бүтээгдэхүүн гэж нэрлэдэг. Бид өдөр тутамдаа дэлгүүрээс хүнсний бүтээгдэхүүн худалдаж авдаг. Зураг дээр хоёр хүн хүнсний бүтээгдэхүүнээ худалдаад явж байна. Энд юу хараад байгаа юм болоо? Та нар юу бодож байна? Хүнсний бүтээгдэхүүн худалдаж авахдаа хэрхэн сонголт хийдэг вэ? Хүнсний бүтээгдэхүүнийг хэрхэн сонгодог вэ? Та нар хариулаарай. Хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо зааврыг уншиж сонгох хэрэгтэй. Заавар уншихын ач холбогдол юу вэ? Хүнсний бүтээгдэхүүний заавар гэж мэдэх үү хүмүүстээ? Заавар бол тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж буй үнэн зөв мэдээлэл юм. Заавар бол тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж буй үнэн зөв мэдээлэл юм. Хэрэглэгчдэд хүргэж буй хүнсний бүтээгдэхүүн бүгд оноос нэртэй байна. Хэрэглэгчдэд хүргэж буй хүнсний бүтээгдэхүүн бүгд оноос нэртэй байна. Өнөөдрийн хичээлийн сэдэв бүтээгдэхүүний зааврыг уншаад ойлгоё. Хүмүүстээ бүтээгдэхүүний заавар гэж та нар мэдэх үү? Өнөөдрийн хичээлээр мэдэж авцгаах нэ. Бүтээгдэхүүний зааврыг уншдаг байх нь. Уншаад ойлгож сурцгаая. Монгол хэлний сурах бичиг 21-р хуудас. Бүтээгдэхүүний зааврыг уншаад ойлгоё. 21-р хуудаснд ямар бүтээгдэхүүн байна? Алюминий ундаа байна. Алюминий ундаа хүмүүстээ хэрхэн сонголт хийж авах ёстой вэ? Алюминий ундаан дээр юу байна гэж чинь заавар байдгаа гэж чинь. Заавар маань дотроо дээр нь юу бичигдсэн байх вэ? Үйлдвэрлэсэн сар өдрийг яаж мэдэх вэ? Заавар дээр нь бичээстэй байдаг байна. Яаж хадгалах тухай аль хэсэгт байгааг тэмдэглэж уншина. Үүнийг тэмдэглэж уншихын өмнө бүгдээрээ дараах бүтээгдэхүүнүүдээр ярилцъя. Шошго зохистой хэрэглээний хөтөч. Шошго гэж юу хэлдэг вэ? Зааврыг хэлдэг байна. Зааврыг өөрөөр шошго гэж бас нэрлэдэг. Шошго гэдэг маань энэ ургамлын тосны гадуур нь хуйлж хийсэн энэ цаасыг бол шошго гэж нэрлэж байгаа. Энэ мухашны гадуур нь байгаа энэ цаасыг бас шошго гэж нэрлэдэг. Ер нь шошго хэрэгтэй юм болов? Шошгон дээр юу бичээстэй байгаа юм болов? Шошгон дээр болохоор найрлагыг бүрдүүлэгчийн жагсаалт гэж байдаг байна. Найрлага гэж юу хэлж байгаа? Энэ ургамлын тосыг юугаар хийсэн бэ гэсэн үг. Дараа нь энэ хэсэгт нь хүнсний үйлдвэрлэгчийн нэр, хаяг, үйлдвэрлэсэн улсын нэр нь бичээстэй байдаг. Энэ хэсэгт болохоор хэрэглэх заавар нь бичээстэй байх нь энд ямар хэмжээтэй вэ? Хэмжээ нь бичигдсэн байх нь наман шошгоны дээд хэсэгт хүнсний нэр, хүнсний бүтээгдэхүүн заавал оноос нэртэй байна гэж хэлсэн. Тийм ээ? Тос болгон дээр нэр байдгийг санаж байна уу хүмүүстээ? Тос болгон өөр өөрийн оноос нэртэй. Энэ хэсэгт тоонууд байгаа. Энэ тоонууд юу илэрхийлж байгаа юм бэ? Цувралын дугаар барааг үйлдвэрлэсэн он, сар, өдөр хадгалалтын хугацаа бичээстэй байдаг байна. Дараах нухшин дээр хүнсний нэрний таглаан дээрээ бичээстэй байдаг байна.
За энэ шишний энэ хэсэгт болохоор тоонуудаар энэ тоонууд юу илэрхийлж байгаа вэ? Мөн цувралын дугаар барааг үйлдвэрлэсэн он сар өдөр хадгалалтын хугацаа. За энэ сасарыг зэсгийг нь юу гэж нэрлэлээ? Шошго. Буюу заавар гэсэн тийм. Найрлагыг бүрдүүлэгчийн жагсаалт юугаар энэ жимсний новшийг хийсэн бэ? Энд хэрэглэх заавар нь байх нь тэжээлдэг чанар. Хүний бие махбодод ямар ач холбогдолтой вэ? За энэ хэсэгт үндэсний үйлдвэрлэгчийн нэр хаяг, үйлдвэрлэсэн улсын нэр нь бичээстэй байдаг байна. Бидний хамгийн сайн мэдэх талх. Энэ талхны оноос нэр нь атар гэдэг нэртэй талх байна. Олон янзын талх байдаг тийм үү? Тодорхойлбол бид хамгийн сайн мэддэг маань атар талх. За атар талханд энд юу бичээстэй байна? Хадгалах хугацаа хэдэн цаг гэсэн нь 72 цаг. Үйлдвэрлэсэн өдрөөс хойш 72 цагийн хугацаанд хадгалагдана. Талхны үйлдвэрлэсэн он сар өдөр нь хаана бичээстэй байдаг вүлээ? Талхан бүтээгдэхүүний амийг боосон болтон дээр нь бичээстэй байдаг хөлтөдөө. За энд болохоор цэвэржин бичээстэй байна гэсэн үг. Мөн энэ маань юу илээ? Тэжээлдэг чанар гэж яриад байсан сая. Тэгэхээр зэрэг хүний биед нүүрс, уурга, тос, илчлэг чанар гэсэн зүйлс хамгийн хэрэгтэй байдаг. Тэгвэл энд талхыг хийснээр хүн ямар тэжээлэг чанар бий болох нэ? Тэрийг бичсэн байна гэсэн үг. За энд тарган бүтээгдэхүүн байна. Тарг байна тийм үү? Тарганы нэр нь жимстэй йогурт гэсэн. Энд найрлага нь бичээстэй байна. За энэ болооноор дугуйсан үйлдвэрлэсэн газрын нэр утас хаяг нь байна гэсэн үг. За тарга маань олон янзын тарга байдаг. Тэгвэл энд бас нэг тарганы заавар буюу шошго нь харагдаж байна. Нэр нь болохоор онцгой тарга гэж нэрлэсэн байна. Орц найрлага нь энд бичээстэй байна. Энд хаяг нь бичээстэй байна. За тарганы хугацаа хаана бичээстэй байдаг вүлээ? Ансар дээр нь бичээстэй байдаг хөлтөдөө. Энэ юуны зураг байна? Ямар бүтээгдэхүүн бэ хөлтөдөө? Сүү. За энэ сүүний зааврыг энд тайлбарласан байна. Энэ барааг үйлдвэрлэсэн он сар өдөр хадгалах хугацаа эсвэл хэрэглэж дуусгах хугацаа. Энэ цаасны буюу энэ хайрцагны энэ дээд ирмэг хэсэгт нэнд бичээстэй байдаг байна шүү дээ. Хүнсний түүхийд бүтээгдэхүүний нэр энэ ямар нэртэй хүнсний бүтээгдэхүүн бэ гэдэг нь бичээстэй байна. За энэ болохоор цэвэржин. Энд орц найрлага тэжээлэг чанар. Эндээс ингээд сон заагаад өгсөн байна. За тэжээлэг чанар нь энд байж хүний биед ямар хэрэгтэй вэ? Ямар бодисуудыг нөхөх вэ гэсэн. Энд хадгалах нөхцөл, хэрэглэх арга, заавар гаж нөлөө хориглох заалт. Бас хүнсний бүтээгдэхүүнээс харшилтай хүмүүс байдаг. Тэгвэл энд хэрэглэж болохгүй хүнсний бүтээгдэхүүнийг бичээстэй байдаг байна. Тийм өвчтэй хүмүүст энэ хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэж болохгүй шүү гэсэн гаж нөлөө буюу хориглох заалт нь бичээстэй байдаг байна. За дараа нь хүнсийг үйлдвэрлэх савлагч, түгээгч, импортлогч, борлуулагчийн нэр хаяг, үйлдвэрлэсэн улсын нэр бичээстэй байдаг байна. Тэгэхээр бүтээгдэхүүний заавар маань хайрцаг, баглаа, сав дээрээ бүгд бичээстэй байдаг. Бид сонголтоо зөв хийхэд бүтээгдэхүүний зааврыг зөв уншиж чаддаг байх ёстой. Энэ зэрэг байна. Ямар бүтээгдэхүүн? Зайрмаг.
Заримд хамгийн гол бид юу гарах ёстой? Хугацааг гарах ёстой. Энэ хугацааг уншия 2021 оны 9-р сарын 27 гэсэн байна. Үйлдвэрлэсэн ансар өдөр нь хичээстэй байна гэсэн. Тэгэхээр энэ үйлдвэрлэсэн ансар өдрөөс хойш хэдийн хугацаанд хадгалагдах вэ гэдгний савн дээрээ бичээстэй байгаа гэсэн. Заавар дээрээ. Энэ бол өмнө нь хэрэглэсэн бүтээгдэхүүний савлог за бооцно ирсэн тийм үү гэдэг. Энэ юуных вэ? Юуны шашиг вэ? Шашиг гэж нэрлэн гэсэн. Заавар буюу шашиг. Яарчулсан өндөг. Бүтээгдэхүүн болгон өөрийн гэсэн анаалс нэртэй байна гэж хэлсэн. За энд хизээ үйлдвэрлэсэн бэ? 2021 оны 10 дугаар сарын 27-ны өдөр савлсан огноо гэж. Огноо гэдэг маань сар өдрөө хэлж байгаа. Савлсан гэдэг маань өндгийг савнд хийсэн сар өдрийг бичсэн байна. 10 сарын 27-нд 10 дугаар сарын 27-нд хийсэн. За энд тэжээлэг чанар нь бичээстэй байж байна. Энд үйлдвэрлэсэн газрын хаягууд харагдаж байна. За ямар нэртэй арц вэ? Зөв арц. Оноос нэр нь зөв арц. Арц нь болохоор чацаргантай байх нь. Арт талд нь зааврууд нь бичээстэй байж байна. Тэжээлэг чанар нь бичээстэй байж байна. За мөн энэ найрлага нь бичээстэй байна. Хэрэглэх заавар нь бичээстэй байна. Хэрэглэх заавар дээр сайтар буцуулсан 200-аас 250 мл усанд найруулж явна гэсэн байна. Хэрэглэх зааврыг уншиж бид бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Энд үйлдвэрлэсэн он сар өдөр байна. 2020 оны 11-р сарын 7-ны өдөр үйлдвэрлэсэн байна. Тэгвэл одоо энэ бүтээгдэхүүн дэлгүүрт худалдаалагдаж байгаа юу? Худалдаалагдахгүй байгаа. Яагаад гэвэл одоо 2021 он гарчихсан явж байгаа. Хүүхдүүдэд би агшин та нарыг үндэсний бүтээгдэхүүний дууд сав боодлыг авчираарай гэсэн юм уу? Тэгэхээр энэ бүтээгдэхүүний сав баглаа бодол ирсэн. За энд үйлдвэрлэсэн газрын хаяг эзний дугаар нь бичээстэй байна. Хэрвээ ийм сар өдөртэй бүтээгдэхүүн байвал хэрэглэж болох уу? Болохгүй шүү дээ. Хугацаа дууссан бүтээгдэхүүн. За мөн эх орны үйлдвэрийн бүтээгдэхүүнээс гадна гадаадын бүтээгдэхүүнүүд дэлгүүрт хэмжээгээр худалдаалагддаг. За заавар нь болохоор энэ арт талд нь бичээстэй байна. Зарим бүтээгдэхүүн дээр манай Монгол зааврыг орчуулсан дээр нь наасан байдаг. Үйлдвэрлэсэн сар өдрөөс гадна хизээ хугацаанд дуусах вэ гэдэг чихэрлэг бүтээгдэхүүнүүд дээр их байдаг. Тийм ээ хүүхдүүдээ одоо жигнэмэг, чихэр, шоколад гэсэн зүйлүүдээр хизээ хугацаанд дуусах нь 2022 оны 4-р сарын 9-ний өдөр дуусна гэдэг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний хугацаа дуусаагүй байна гэсэн. Тэгэхдээ дуусаагүй байлаа гэхэд хэрвээ энэ бүтээгдэхүүнийг дэлгүүрээс худалдаж аваад задлсан тохиолдолд бүтэн жилээр хадгалж болох уу? Болохгүй шүү дээ. Битүүмжлээс баглаа бодолтойгоо үйлдвэрийнхээрээ байгаа тохиолдолд сар хугацаа дуусаагүй тохиолдолд л хадгалж болно. Хадгалах нөхцөлийн дагуу заавар дээрээ хаана хэрхэн хадгалах вэ гэдэг нь заавар дээрээ бас бичээстэй байдаг. Тэгэхээр зэрэг зааврын дагуу хадгалсан тохиолдолд хэрвээ задлаагүй бол хадгалж болно гэсэн үг. Энэ алинууд дээр байгаа энэ шашгуудыг харж байна уу? Энэ заавруудыг. Энэ юу юм болоо? Хүүхдүүдээ одоо бүгдээрээ мэдэж авцгаая. Алинны шашган дээрх код юг илэрхийлдэг вэ?
3-4-оор эхэлсэн 4.5 байвал энд 4-оор эхэлсэн 4.5 бас 3-аар эхэлсэн 4.5 байвал хортон шавьжтай тэнцэх цацлах хэрэгэлсэн бүтээгдэхүүн гэсэн үг. 9-оор эхэлсэн 5.5 байвал органик бүтээгдэхүүн, эрүүл хүнс гэсэн үг. 8-аар эхэлсэн 5.5 байвал генетикийн өөрчлөлттэй энэ жинсийг хэрэглэж болохгүй гэсэн үг байна. Аюултай. Тэгэхээр дэлгүүрт ороод жимсэг нь холдож авахаар болвол дээр нь байгаа энэ кодыг уншаад өөрт хэрэгтэй жимсэг нэ холдож авч сураарай. 9-оор эхэлсэн 5.5 тохиолдолд органик буюу эрүүл хүнс гэсэн үг. За 4-оор эхэлсэн 3-4-оор эхэлсэн 4.5-аар бичигдсэн кодтай байвал хортон шавьжтай тэнцэх цацлах хэрэглэж болно гэсэн энэ зөвөөр тэмдэглэсэн байгаа. Харин энэ 8-аар эхэлсэн 5.5-аар код нь бичигдсэн жимсийг бол хэрэглэж болохгүй нэ. Генетикийн өөрчлөлттэй. За энэ алимн дээр хэдээр эхэлсэн байна? 9-оор эхэлсэн байна. Тэгэхээр 9-оор эхэлсэн маань ямар гэлээ? Органик буюу эрүүл хүнс гэсэн. Тэгэхээр энэ жинсийг худалдаж авч болно гэсэн байна. За өнөөдрийн бидний үзэж байгаа хичээл дээр маань хүнсний бүтээгдэхүүний заавар цуглаж түүнийг бусдад тайлбарлан ярих гэсэн. Гэхдээ хүнсний бүтээгдэхүүнийхээ заавруудыг уншиж ээж авдаа танилцуулаарай. Ярихдаа нэгдүгээрт нь найрлага орцыг нь, хоёрдугаарт нь хэрэглэх зааврын, гуравдугаарт нь хадгалах нөхцөл хугацааг нь харж тайлбарлаж ярина шүү. Одоо бүгдээрээ дараах бүтээгдэхүүн дээр найрлага орц, хэрэглэх заавар, хадгалах нөхцөл хугацааг нь уншицгаая. За ямар сүү? Шимт сүү. Шимт гэдэг нэртэй сүү байх нь. Энэ дава буюу таних тэмдэг сүүний үйлдвэр их гэсэн үг. За энэ дээр 3.2% тослогтой сүү гэсэн үг. Хэмжээ 1 литрийн хэмжээтэй байна гэсэн үг. За нэгдүгээрт нь орц. Үнэний сүүгээр хийсэн, цэвэршүүлсэн ус хэрэгэлсэн. Үнэний бат хатаамас сүү хэрэгэлсэн. Хатаамас сүү гэдэг маань хуурай сүү гэсэн үг. За хэмжээ нь болохоор 1000 мл-ийн хэмжээтэй. 1000 мл гэдэг маань 1 литр гэсэн. Энэ 1 литр гэж бичээстэй байгаа. Энэ эс хэсэг маань литр гэдгийг төлөвлөж байгаа. Нэгийн тоо маань өмнө нь бичээстэй байна. Тэгэхээр 1 литрийн хэмжээтэй сүү гэсэн. Энд хадгалах нөхцөл нь бичээстэй байна. Сүүгээр нь тэг хэмт хадгалдаг, сэрүүн нөхцөлд хадгалдаг гэдгийг та бүхэн мэдж байгаа тийм ээ хүүхдүүдээ. 6 сар хадгалнаа гэж. Тэгэхдээ задлалчхаад 6 сар хадгалахгүй хүүхдүүдээ үгүй шүү дээ. Үйлдвэрлэснээс хойш 6 сар хадгална. Тэгвэл хизээ үйлдвэрлэсэн хаана бичээстэй байдгүй. Энэ дээд талд нь амсар хэсэгт нь бичээстэй байдаг гэсэн үг. За энд ингээд хэрэглэх заавар нь бичээстэй байна. Онгойлгосноос хойш 3 хоног хадгална. Онгойлгосноос хойш 3 хоног хадгална. 3-аас дээш хоног болвол ядгүй сүү муудаж гашилдаг. За найрлага орцыг нь хүүхдүүдээ мэдгэж байгаа бичээрэй. Үнэний сүү, цэвэршүүлсэн ус, үнэний хатаамас сүү орсон. Нэгдүгээрт нь бид найрлага орцыг бичих ёстой. Найрлага орцын талаар ихсээ харах ёстой. Хоёрдугаарт нь хэрэглэх зааврыг. За хэрэглэх зааврыг сая бид ярилцсан тийм ээ, энд байгаа. Онгойлгосноос хойш 3 хоног хадгална.
2 гэж байгаа бичээрээ хэрэглэх заавар онгойлгосноос хойш 3 хоног хадгална. Ямар нөхцөл зүйлээ? Сэрүүн нөхцөлд хадгална. Хуурай сэрүүн нөхцөлд. Ихэвчлэн хөргөгчөнд хадгалдаг тийм үгтэй хөргүүрт хадгалдаг гэсэн үг. За дараа нь бид юу бичих ёстой вэ? Хадгалах нөхцөл хугацааг бичих ёстой. За 3 дугаарт нь хадгалах нөхцөл хугацаанд тэг хэнд 6 сар хадгална. Ямар тохиолдолд зүйлээ? Задлаагүй тохиолдолд. За энд анхааруулах гэж бичээстэй байгаа. Хүнсний бүтээгдэхүүн болгон дээр анхааруулга бичээстэй байдаг. Энд юу гэж юм? Малын гаралтай сүүнээс харшилтай бол хэрэглэхэд тохиромжгүй. Тэгэхээр малын гаралтай сүүнээс харшилдаг хүн бол хэрэглэж болохгүй байх нэ. Өнөөдрийн хичээлээр бид дараах 3 үгийг зөв бичиж сурах ёстой. Уншаарай хүүхдүүдээ. Зааврыг, найрлага, хугацаа. Энэ юун дээр байдаг вэ? Хүнсний бүтээгдэхүүний зааврыг бид уншиж сурах ёстой. Хүнсний бүтээгдэхүүн дээр найрлага нь бичээстэй байдаг. Хүнсний бүтээгдэхүүн дээр хугацаа нь бичээстэй байдаг. Заавар. Заавар гэдэг үгээ бичээрээ зөв бичиж сураарай. Заавар. Заавар. Заавар гэвэл аатай бичнэ. Заавар. Зааврыг. Зааврыг гэвэл аагүй бичиж байгаа. Зааврыг заавраас заавраар. Заав гэд ард нь их шиг сонсогдохоо болж байна. Зааврыг заавраар. Заавраар. Гэтэл заавар гэвэл аатай бичиж байна. Дахиад заавар гэдэг үгийг өөрөөр бас яаж бичиж болох вэ? Дээр нь л гэсэн залгуур залгасан тохиолдолд зааврал гэж хэлээ бичих болохоор их шиг хэрэглэж ил маань их шиг хэрэгтэй учраас ард нь их шиг бичиж байна. Заавар гэсэн үгэн дээр илийг залгахад ил маань ардаа их шигтэй бичигддэг. Зааврал гэдэг үгийг зөв бичиж чаддаг байхад зааварлсан, зааварладаг, зааварлжээ, зааварлан, зааварлав гэсэн ийм олон үгийг бичиж чаддаг байх нь. Зааврал гэдэг үгээ зөв бичээ сурчхуул ардан шууд сан, даг, жээ, на гэсэн залгууруудыг залгаад олон үгийг зөв бичиж сурах нь байна шүү. Заавар. Заавар гэсэн үгэн дээр гүйгүүлэгчээр ихэлсэн залгуур залгасан тохиолдолд энд байгаа их шиг нь гээгдэхгүй байх нь. Заавар гэсэн үгэн дээр урт игшгээр ихэлсэн залгуур залгасан тохиолдолд эрийн өмнөх их шиг гээгдэж болдог байх нь. Заавар. Зааврыг, заавраас, заавраар. Заавар. Зааврал гэдэг үгээ зөв бичээ сурчхуул зааварлсан, зааварладаг, зааварлжээ, зааварлан, зааварлав гэд олон үгийг зөв бичиж сурна. Заавар гэсэн үгнээс дахиад зааварл гэдэг үг үүсээ дээр нь хээг залгаад зааварлах. Зааварлах гэхээр үлгийн хээтэй. Үлгийн хээтэй үгэн дээр ийг, аас, аар хэрэглчээ санхан дээр залгахад хэгийн өмнөх их шиг гээгддэггүй. Зааварлах гэдэг үгээ зөв бичиж чаддаг байхад зааварлах ийг, зааварлах аас, зааварлах аа, зааварлахад. Зааварлахыг гэдэг их шиггүй хэлээд байгаа. Зааварлахыг, зааварлахаас, зааварлахаар, зааварлахад гэдэг их шиггүй хэлсэн хэрнээ энд нь заавал их шигтэй бичнэ. Үлгийн хэгийн өмнөх их шиг гээгдэхгүй. Ямар тохиолдолд гээгдэхгүй? Ард нь ийг, аас, аар хэрэглээ санхан дээд залгасан тохиолдолд гээгдэхгүй байх нь байна шүү. За дараагийн үг. Найрлага гэдэг үгийг бичиж сурах ёстой. Найрлага. Хоолойгээр төгсөв. Хоолойгээр төгсөв гэдэг маань хоолойгээ гэдгийг ард нь байгаа а шиг ялгаж өгч байгаа. Хоолойгээ шүү гэж хэлж өгч юм гэсэн. Найрлага.
гიშгээтэй үсэн үгэнд яг нь ийг залгаад энэ богино гიშг нь дээгддэг байх нь найрлагыг агаар төгсөг нь эргүний ийг залгаж бичнэ гэсэн. Найрлагаас найрлагаар найрлагад дараагийн үг нь хугацаа. Хугацаа гэхэд бас энэ холон гэдэг үг юм. Хэрвээ аан байхгүй үг маань буруу бичигдэнэ гэсэн үг шүү. Хугацаа. Зөв бичиж сураарай хүүхдүүдээ. Яг гэрийн даалгавар төгтөдөө сорхожиг дээр байгаа алюминий ундааны найрлагоос хэрэглэх заавар хадгалах нөхцөл хугацааг уншаад бичээрэй. Бас гэртээ байгаа хүнсний бүтээгдэхүүний зааврыг уншаарай. Баяртай хүүхдүүдээ.